Жавхлан шүүгч чамайг тэнцвүүлээ дараагийн шатанд оролцуулах юм бол энэ чиний тавилан. Манай нэц би бас нэцтэй бас хүн завшрыг хэлээд баярлалаа гэж хэлье. Тэгээ уфсаас өчгтэр урж тэрхээ яриад бас нааг дэмжигэд энд хөрөлтөрсөн. Ойлж ш. Тавлын юм да. Жавхлан юм да. Дунд нь өрөө суучаад ийм хоёр гоё алдартай гавьяатуудыг аваачаад нэг дуулуулцдгүй бахтаа гэж хүсэж байгаа бах гэж би бодож байна. Үнэхээр аядуугаа өргөнөө гэж одоо би үзэгчдийнхээ хэлж чадахгүй одоо хүсэж байгаа зүйлийг өөрөөс дүүгээсээ хүсэж байна. Тийм. Эвэнт төгч жимсний амттай цай бисти.